Social Titan чи юу вэ? Аа, ойлгочлоо. Чи арсгүй болчул юу болох вэ? Окей, баяраа дээр турши. Зя, нэг амралтын өдөр сайхан амрыг та. Окей, баяраа, хойда гэс нэмчдэг хэрэгтэй. Чи нам оон амс жосон дээр чи. Гүй яаж нэм оон атэл тоо басаа утгагүй гэс ороод гарна. Атсам энэ. Яа чахан бэ онд чи уу хаш фэстэ. Би тэ хэч зэс биш фэж аахгүй. Чи дэний хүс биш фэж кот чавс юм аац дэ. Асас. Ин ритм оф тэр фэс чис. Тэ дэ тэр хоп шорт дэ дүхи. Чэс хуу нэг мэд бацлаз юу асвэ. Арс. Зарим шаркуд буюу махчин загснууд арсгүйгээр төрдөг. Могоч муу адил маш нэмгэн арстай төрдөг бөгөөд төд хөдөлгөө гоожуулж оронд нь хайр сургадаг. Арсгүй байх нь тэдний биеийг нь барилгүйгээр улам том болох өсөх боломжийг нь бүрдүүлдэг гэж ойлгож байна. Аа харин ихэнх хөхтэй амьтдын үед бол дотор эргэтэн арс болон ус нь хамгаалж байдаг. Хүн төрөлхтөн ховцос өмсөж халуун амьсгал амьдарч ихснээс хойш ус бараг л урахаа болж арсэлд ангараа үлдсэн гих таамаг нь хамгийн үнэншилтэй байдаг ч өөр жижиг таамаг үзэж бас байдаг. Жишээд үрдвэл энэ бидний body language-ийг илүү ойлгомжтой болгоход тусалсан учраас аль эсвэл гадаад үзмжтэй холбоотой ч гэсэн таамаг байдаг. Энэ таамагт хүн төрөлхтөн бусад амьтдаас илүү ухаантай тул эрэгтэй нэмэгтэйдээ эмэгтэй ч эрэгтэйдээ илүү өндөр бөгөөд комплекс наривчлалтай стандартуудыг тавьж ирсэн бөгөөд энэ хүсэл нь тэдний хувьслын явцад өсөхгүй болсон гэж үздэг. Бид ихвчлэн нүдэнд ил харагдах хэсгүүддээ өсөхгүй, харин нуугт мөл хэсгүүддээ өсдөг байдаг нь энэ таамагын нэлээд дэмжиж өгдөг. Хэрэв үнэхээр энэ таамаг үнэн бол арс гэдэг зүйл эрт үеэс л бидний гадаад үзмжийг тэрж ихтэн карэддэг байсан гэсэн үг. Одоо ч гэсэн адил. Иймээс арсандаа анхаарч С витаминийг их хэмжээгээр хэрэглэснээр батг гарах, үрчлээдэг гэх мэт асуудлууд багасч мөн коллагений ачаар арс илүү тод, гялалтсан, чанга болдог байна. Мөн шар хулуу, шар чинжүү, алим банан, манго гэх мэт шар өнгийн жимс ногоонууд дархлааг дэмжиж арсны бүтцийг сайжруул, сэтгэл санааны готрол зэргийг тайвшруулж чаддаг. Тэгвэл эдгээр орцыг их хэмжээгээр агуулсан кагамигийн нэгэн төрөл болох манго жимсний шүүс нь 20 төрлийн ногоо, 6 төрлийн жимсний агууламжтай бөгөөд хүний нэг өдрийн витамин С-ийг бүрэн ангаж чадах учраас чамаг очгөл цэвэрхэн гэлтсэн арстай болох бол. Иймээс нүрээр нь батг гарах, наран борлох, нөсөө толбтой арстай бол витамин С агуулсан жимс ногооны кагами шүүсийг тушаад үзээрэй. Окей, бишлэгтэй орё. Тэгвэл эдгээр арснууд ч огт байхгүй болчвол юу болох вэ? Чи тэдгээр махчин загас болон могоо шиг арсгүйгээр амьдарч чадах болов? Ядаж 1 минут хэсгүү. Аа нэр интро хийцэн шүү дээ. Хамгийн түрүүнд арсыг чинь хэрхэн авахаас шалтгаална. Ихэнх тохиолдолд авахаасаа ч өмнө зүс алдаж өгнө. Гэхдээ дундад зууны үеийн мэрэгжлийн арс өвчгч нар хүмүүсийг яаж тамлах хамгийн сайн мэддэг байсан учраас хэдэн өдөр чөхөлөхгүй байж чаддаг байсан байна. Ингээд би ямар сайко юм гэтэн. За яах вэ? Миний чадварыг ашиглаад цэв цэвэрхэн авлаа гэж бодоход хамгийн түрүүд ихэнх хүмүүс өвдөлтийн шокноос олж өгнө. Эсвэл ядаж ухаалтна. Окей, тэгвэл чамаа төр зуртаа ямар ч өвдөлт мэдрэхгүй болох юм л доо. Хүний биед хэдэн зуун триллион бактериуд байдаг бөгөөд арс байхгүй бол энэ бүх хорт биед вирус норч бүхэл төрлийн өвчин эмгэгийг соронд шиг л татах болно. Яг хоо энэ нь урт хугацаанд сөрөг нөлөө болохоор 1 минутанд дараач өвчнөр өвчихгүй л бах. Гэхдээ нэг асуудал гэвэл энэ их бактеритэй тулдахын тулд дархлааны систем чинь байж болох бүх чадлаар ажиллана. Үүний тулд цус чинь энгийн үеэсээ 2-3 дахин хурдангүй учраас жоохон эмтгэлт маш ихээр цус алдна. Мөн одоо дотор эргэтнүүдийн чинь зөвхөн болчингууд л барьж байгаа учраас огцон хөдөлгөөн хийвэл энэ асуу гэж эргэтнүүд чинь байраа сэлгэчих магадгүй. Тэгэхээр хөдөлж болохгүй окей. Арс нь 3 давхаргаас бүрддэг бөгөөд хамгийн гаднах давхар буюу эпидермис нь чамаг бүхэл аюулаас хамгаалахын зэрэгцээ хүний биеинд дулааны зохицуулахад хамгийн чухал үр гүйцэтгэдэг эрхтэн учраас сэрэг хүн наргүй үед чи хөлдөөгч нь тусгүй байх юм шиг л дарж эхлэх болно. Нартай бол гайгүй гэж бодож байна. Бүр 7 өдөр. Арс нь хүнийг нарны хорт туяанаас хамгаалдаг бөгөөд байхгүй болчвол авайлхт юм болохгүй ойлгомжтой. Голын давхар буюу дермис нь хамаг мэдрэлийн эс цусны эс зэргийг агуулдаг учраас чи хүрх мэдрэхүйг алднаа гэсэн үг. Харин хамгийн доод дохор буюу гиподермис нь биеийг чинь тусгаарладаг бөгөөд арсгүй болчихвол ухасаал тусгаарлах юм байхгүй шүү дээ. Окей, тэгэхээр эцсийн үр дүн.
Хэрэг чи өвдөлт мэдрэхгүй, тусалдахгүй, бас манайхаа шиг огт хөдөлгөөнгүй зогсвол яг нэг минут бол тэсэж чадаж магадгүй. Гисэн ч чи одоо чи хорхотой мөргөлдөөд л имтчихэр имцэг болсон. Мөн бодит амьдрал дээр бол угаасаа аль хэдийн тусалдаад эсвэл өвдөлтийн шокноос удаад өгцөн байгаа. Гэвч миний чадвар ячаар бодит амьдрал биш юм даа. Өвдөлт мэдрэхэ болчвол юу болох талаар илүү дэлгэрэнгүй мэдмээр байна уу? Тэгвэл энэ бичлэгийг үзээрэй.